Bunu bir şarak. Нэгтэй нэг огт юм дурч чинь. Гамбалтын эйг гол. Дипос. Дөрөв. Загаад байж хоёр боломж байгаа. Биш энэ төрлө дөрөв өн яах юм. Дөрөв өн яах. Дөрөв өн яах. За. За оптал оч юу ч юмгүй. За. Импота энэ чишээ. Дөрөв яваа. За нэг мор. Хоёр ямаа нэг хон бола. За дараагийн хон. Хоёр хэд шидэж боо. Оо ууш. За. Кас кас. Дөрөв мо. За. За босго. За импота энэ төрөө. Оо. Дөрөв тавд. Сууга би чаана. Тай дөрөв бэр буусан харагдаж байна энэ тоо. Нэр юм блэ? Манай сургууль ойлгуул. За сууныс ч нава хаса уучч шүү. За холоос ч бач. За нэг бараа. Нэг мал хоёр юм нэг хон уула. Үгүй ч үгүй шүү. Тэмээ гартаа басгаа шийдүүл яг багтаа. Хоёр мал нэг юм нэг хон. Ай бас яндаа танда. Хоёр хон нэг юм нэг тэмээ. За энэ ч юу ийш гараа. За яндаа. Хандэгээ. За их. Дөрөв хон. Дөрөв хон. Нэг бол дөрөв хон. Бууя чаа. За. За босгоо. За. Тоо нэг амцоод яах вэ? Яах вэ? Яах вэ? Эх үр. За. За чим би хасэж дийсэн. Аасыбо. Өөрийгөө бичээ. Өөрийгөө бичээ. Аа за хоёу намаар. Өмнөсөө юм жаа. Баяна дэжлээ. За. Яг л. За бичлээ. Оо хоороо юм аа. Нэг тимээ. Хоёр ямаа нэг хон. Оо. Хоёр бол нэг тимээ нэг ямаа. За. Тебе ацтай шүү. За одоо сана. За сэтгэл хөдлөл. За би. Багийн юм шоу чи дэлгэцэн одоо яндаага авах чадхгүй. За яндаага авах нэг. Яндаа адан дохож тагаа. За. Сана. Дэн оцсон. Нэг найц юм бэ. За. За их боломж. За. Хурсан юм. Хурсан юм аа. Чи нам болохоор хоёуга өгшөө. Тийм үү. Бүжиг. Бүжиг өгсөн. Бүжиг ирээд байж дээ. Бүжиглэх үү? Бүжиглэнэ үү? Юу дараах юм? Аа. Яасан дараах юм? За энэ цалууг л залуу ганц үү гэж шүү. За. Хосго. Хосго. За. Өөр юм дуудахгүй юм даа. Тайцлаа бас дуулаад багш байсан. Оо, топ топ. За, яг юу хамгийн гол утга нь юу вэ? Оо, за. За, тэгвэл гой дуусан. За, одоо ятаа үзвэ. Хоёр, хоёр, хоёр ямаа. За. Нэг тимээ хоёр ямаа нэг хоёр. За зөв шивж байгаа да.
хүстэй шинж байгаа. За. Яй! Хоёр тимэ, хоёр хойд. За. Буруу шивчүү яа. За, сав. Сэтгэлдээсээ болцвол ер нь чөлчөд ирэхгүй дэн сар хэмжээд огч аав. Засууд их одоо. Одоо буух уу хаа ба. Би чаг.
нэгэл ил гарна. Яа, дахиад л гарч ирэх босчлоо яг. За, тэмүүлэн хаанаас ирвэ? Өөрийгөө таньцуулъя. Сөүлөөс дэлсэн шүү дээ. За, өөрийгөө таньцуулъя. Тэмүүлэн. Ганц үе юу? Хоёр үе юу? Гурван үе. Оо, бүр хизээ оруулсан. Хизээ оруулсан. Та тэгээ тэмүүлэндээ яндаа амжилтсэн. За, гурван ямаа нэг хоёр. Чамд одоо ипогийн бичиг ээлтэй байна. Аа нэг урт хугацаатай бич аа. Тийм үү? Чамаас авсан үү? Аа. Яа, нэг мод босвол боох бай да. Бүн дадлаг амна. Юу? Дадлаг амна. За хинээс авах юм. Суудлаа хөөрхөд төдөлсөн. Аа, яа яа. За хөөрхөд хөгтөл байна уу? Дөрөв. Хара өргөрөө. Яа! Уучлаасай. За, нэг үтэй бохоо та. За, өөрөө танилцуулъя. Оо, хүмүүс. Хоёр үтэй.